Сайн байна уу? Би өнөөдөр KFC-ийн хоол хүнсний талаар танилцуулах болно. KFC-ийн дэлхийд алдартай түргэн хоолны сүлжээ бөгөөд гол бүтээгдэхүүн нь шарсан тахиа юм. Анх KFC нь 1930 онд үүсгэн байгуулагдсан. KFC-ийн шарсан тахиа, бургер, шарсан төмс гэх мэт олон бүтээгдэхүүнээр үйлчилдэг. KFC-ийн тахианы орцонд нь шинэ тахианы мах, гурил, давс перц, нунтаг сармис, паприка, өндөг сүүтэй зурваг ордог байх. Тахиа шарах үйл явц нь тахианы махаа цэвэрлэн амтлагчаар бүрэн гуриланд өнхрүүлэн тусгай даралтад fryer-аар шарна. KFC-ийн хооллох орчин нөхцөлийн хувьд цэвэрхэн, гэр бүл найз нөхдөдөө суухад тохиромжтой түргэн үйлчилгээтэй байдаг. KFC-ийн давуу тал нь болохоор амттай, түргэн гардаг, олон сонголттой. Харин сул тал нь тослог ихтэй, илчлэг өндөр, хэт ихэд бол биед сөргөөр нөлөөлнө. Анхаарал тавьсанд баярлалаа.